Өрсөл мөрөөдлийнхөө эзэн байж энэхүү нэр хүндтэй тэмцээнд оролцохоор зориг шолуудан оролцсон та бүгдийг бусдаас онцгой гэдгийг илтгэн харуулж байна. Miss World Mongolia 2015-д оролцож байгаа та бүхний дундаас нэг нь дэлхийн нийтэд эх орноо төлөөлөх эрхийн эзэн болно. Үндэсний ялагч шилдэг оролцогч Монголынхаа бүхий л эмэгтэйчүүдийг бас гоо сайхан авьяас чадварыг дэлхийн нийтийн нийгмийн өмнө илэрхийлэн гэдгээр маш их өндөр хариуцлагыг үүрэх юм а. Албан ёсны түнш Beauty Queen Medispa. Албан ёсны зохион байгуулагч Asian Future Company. За яг энэ тэмцээнд бол яг зориглоод орсон шалтгаан гэвэл бас нэлээд олон шалтгаан байна. Өөрийгөө сорж тэ өөрийгөө ингээд нээн дэлгэрүүлж дотоод ертөнцөө ил гаргахыг хичээхийн тулд арсан энэ тэмцээнд. Нэгдүгээр бас эмэгтэй хүмүүс төрснөх эмэгтэй хүмүүс л Мисс тэмцээнд орчихыг бас хүсдэг шүү дээ. Яг тэрний л нэг адил би бас энэ тэмцээнд оръё л гэж бодоод ирсэн. Мэдээж бол энэ тэмцээнд ялахыг хүсэж орж ирсэн. Хамгийн түрүүнд орж байгаа гэсэн мэдээ бол ээжтэй хэлсэн байгаа. Тэгсэн чинь үгүйч гэхгүй зааж гэхгүй нэг тийм бөөрийнхээ байсан. Бүртгэлийн хамгийн сүүлийн үед бодож эргэлзэж байгаад бүртгүүлсэн. Яг миний одоо орох зөв миний яг нас тэ болсон уу? Миний чадвар яг өрсөлдөхөө хэмжээнд үү гэд бодсон. Тэгээд намайг ерөөсөө яриулах юм байна. Бэлья. Атмана ёо хурдлаарай. Тэгээд зөндөө олон хүмүүсээс зөвлөгөө авсан. Игч нар тэ ээж маань тэгээд миний хамгийн сайн найз ус өвлсөн. Тэгээд ер нь бол яг ороод үз гэж яг зөвлөөд тэгээд өөртөө маш сэтгэлтэй эрхлүүлж исэн. Яг сарнаа хичээг ингээд 25 дуудаж чад өөрөө ирэхгүй би жоохон бахта. Яг энэ тэмцээний юу гэдгийг нь ойлгоогүй ч гэсэн яг тэр хичээр бахархаад би тэр үед уйлжсэн л да. Тэгээд тэр тэмцээнийг үзснээс хойш бол энэ тэмцээнд орохыг бол зорилгоо болгосон. Тэмцээндээ ялсан тохиолдолд Miss World 2015 тэмцээний маань бэлтгэл ялсны маань маргааш өдрөөс бол эхэлнэ гэж би бодож байгаа. 6 сарын 17-нд яг анхны шалгаруулалт болж исэн. Тэр үед маш их сандарч исэн. Ягаад гэвэл маш их хүчтэй өрсөлдөгч болон эгч нар найзууд маань орж ирж исэн байгаа. За ингээ 15 хоногийн өдөр шөнөгүй ингээ бичлэг байгаа. 9 номинац тэгээд шалгаруулна гэж ярьж хахад яана тэр 15 хоног гэдэг ямар удаан өнгөрөх болоо ямар удах болоо гэж бодож ирсэн. Монголын бүх хотыг төлөөлж явах хүний шалгаруулах гэж байгаа шүү дээ. Тийм болохоор та нарын энэ цөөхөн хоног харин энэ зохион байгуулалтын ажлууд зориулж чинь тийм болохоор та нар бас цаг гаргаад яг өөрсдөө бүрэн зориулах хэрэгтэй. Бүгдээ нэг тэмцээнд оролцож байгаа учраас бүгдээ бас нэг хоорондоо найз нөхөд болоод дээрээс нь бие биендээ зөвлөд гэх юм те. Ингээд яваасаа гэж чинь тэр бүгд амжилт хүсье. Манай тэмцээнд 15 охин яг бүртгүүлээд эхэлсэн. Тэгээд тэр дундаас бас зарим тэ тодорхой шалтгааны улмаас гараад одоо бас зөөхөлх нэ ч гэсэн яг нэг гэр бүл шиг нэг ангийн хамт олон шиг за магадгүй ингээд ирээдүйд ч гэсэн яг энэ хിവэрэ үргэлжлэх байх гэж бодож байна. Би битэйг аягүй сайн тасцсан байгаа. Тэгээд одоо ингээд салахад нөр нь үнэхээр хэцүү байгаа. Миний гэх юм бол хоёр одоо салдгүй гороо гэсэн нэртэй бараг болсон. Би туруу одоо ингээд гуруулаа нэгдэхлээр нэг нь одоо ингээд зураг авахулж байгаа хоорондор би биэндээ одоо ингээрээ гараа ингүүл гоёр гэж ингээд зурагчдын ардаас одоо тийм юм надад маш их хэлжсэн. Гинжигч Cosmopolitan Зурагтаар өөрийгөө яг бүр сайн хараагүй яг ингээд дуусч явахад дандаа халуун болоод тавьчих тахтаа харсан. Гэхдээ тэрийг харж байхад гэх юм бол тийм одоо юу мэрч юм дээ нэг санагдсан. Нэг тийм гоё биш. Тэмцээний эхний нэвтрүүлэг гарч явахад манай гэрийнхэн бүгдээрээ бүр телевизрийн өмнө игнээ суудсан байсан. Тэгээд би бүр яах гэж үзэх гээд байгаа юм бэ наатахаа. Анх яг ингээ камерын яриа өгөхөд хоолой чичрээ сандраад одоо яг юу ярих хэвтэй юм болоо би энийг буруу ярьчих, энийг зөв ярьчих уу гэж одоо боддог байсан бол өнөөдөр ингээд тэмцээний хамт төгсгөлд ирээд яриа өгөхдөө би өөрсдөө сандрахгүй байна. Камерын өмнө маш өөрийнхөөрөө байна. Нэг охин тэмцээнд ороод те нэг охины ардталд одоо маш олон хамт олон байдаг. Маш олон одоо гэр бүл байдаг. Маш олон найз нөхдөд нь байдаг. Маш олон багш нар байдаг. Тусарч юмждаг асар их хүмүүс байдаг. Тэгээд зүгээр дэлгэцээр гарч байгаа энэ бол дэлгэцээр гарч байгаа энэ тэмцээн зөвхөн нэг октод ингээл сайхан уцлал тий гоё ус нүрээ амьдлал ингээл
хоорондоо ингээл одоо тэмцэл явагдаал зөвхөн нэг зураг авахуулаад те нэг ихтгэл тавиад ийм биш юм шүү. Бүгд бол асар олон хүний одоо хүч хөдөлмөр орж байгаа. Мөн түүнчлэн одоо цэнхэр дэлгэцийг үзээ сууж байгаа магадгүй октод байгаа байж магадгүй. Би ингээ миссийн тэмцээнд орох юмсан чадах болов чадахгүй болов орох уу байх уу гэж шийдэж байгаа олон октод байгаа гэж бодож байна. Тийм ч учраас миссийн тэмцээнд заавалчгүй орж үзээрэй, өөрийгөө сориорой, өөрийгөө эндээс маш их олон зүйлийг сурч эмэгтэй хүн илүү сайхан болох юм шүү. Түүнээс мисс гэдэг үг бас нийгэмд жоохон бас буруу хандлагатай байгаад байдаг. Эсвэл жоохон оюун ухаан муутай ч юм уу зөвхөн гой хүүхнүүд байдаг гэж боддог. Тийм бишээ. Бүхий л Монголын олон жилийн миссүүд маш чадварлаг, авьяаслаг, ухаалаг хүмүүс байдаг шүү. Тэдний нэг болоорой гэж хэлмээр байна. Дэмжигч, эрүүл, үзэсгэлэнтэй амьдрал, төрийн бас байгууллага. Октодтой бол яг спорт шалгаруулсан дээр маш төлхөө татан танилцж чадсан. Яалтчгүй яг спорт шалгаруул миний ерөөсөө өмнө би ерөөсөө спортын тэм шалгаруулалтанд орж үзэж байгаагүй. Ямар шалгуурууд байгаа тэгээд айгуу одоо тийм сэтгэл санааны гүн дарамтанд орсон юм. Спорт шалгаруулалтын дээр нэлээдгүй олон хөрштэй зүйлүүд гарсан л та. Үүний нэг нь өнхөрөх номинац гэсэн тэгээд өнхөрч явахдаа бид нэр яг яасан гэхээр 2 удаа өнхрөнгүүд толгой эргээл яахаар хожид шиг өнхрөөд уцсан. Одоо хөвтөхстэй байсан тэр загсан байсан одоо зөөлөвчнөөс нь таваад цементэн дээр ингээд өнхрөх жишээний аюу хөвчлөлтэй байсан. Яагаад вэ гэхээр бидний хамгийн анхны шалгаруулалт байсан. Тэгээ бид нар бүгд ингээд маш их сандралтай болоо маш их бэлтгэлтэй орж ирсэн. Тэгээ маш их ядарсан учраас тэр маань илүү дурсамжтай бас мартагдахааргүй болоо гэж бодож байна. Гүүгээл эргэнгүүтлээ би унтсан. Тэгээ унтсан болохоор ягаад ч юм бас нэлээ хэдий секунд алдсан, ядарсан спортын шалгаруулалт ер нь хамгийн хэцүү байсан. Хамгийн анхны шалгаруулалт байсан болохоор маш сайн сандарсан. Тэгээд мисс спорт дээр ер нь бас жоохон таарахгүй амжилт үзүүлсэн байх гэж бодож байгаа. Хамгийн сайн байсан шалгаруулалт гэвэл мисс авьяас болов гэж бодож байна. Шүүгч нар сонголтын дээрээ буруу байна. Монгол одоо үндэснийхэн номерыг сонгож авсан бол илүү бас өндөр оноо авах боломжтой байсан гэж хэлсэн. Хаан төрсөн бэ, хэн бэ, хэний охин бэ гэдгээл үргэлжил бодох хэрэгтэй. Тэгээд урд нь өөрийгөө ерөөсөө тайсанжаар гараад дуулна, бүжиглэн төсөөлж чийсэнгөө. Авьяас тэр жоохон алдсан тэрийгээ ер нь илүү их сурна гэж бодож байгаа. Заавал тэр нөгөө нэг дуулж чадаагүй дуугаад цааш дуулах болно. Авьяасны шалгаруулалт дуусаад тэгээд шүүгчдээсээ ингээд жоохон шүүмжлэл авсан. Бас надад одоо авьяас байгаа гэдгийг харуулах гад тэр нь чиний алдаа болсон байна гэж би бодож байна. Тэр өдөр бол нэлээд тийм стресстэй ч гэх юм уу хэцүү бодсон өдрөөсөн. Албан ёсны түнш Beauty Queen Metspa. Event төгч Modios Kashmir. Хамгийн хэцүү нь миний хувьд хамгийн хэцүү нь бол тайсны алхаа. За тэгээд поз аваад зураг авах эдгээрээс хамгийн хэцүү байсан. Ягаад хэрэг мэргэжлийн өмш болохоор топ модель болон бикини фото дээр бол маш одоо тийм чөлөөтэй бас гайгүй өөрийнхөөроо бас чадвараа харуулах гэж хичээсэн юм шалгуулт болсон. Алхаж
байгаа аян тэгээ гарч байгаа нөр хувирлын нэг тийм инээсэн биш яг төв царайтай авах байсан болохоор илүү амархан тэгээ бас гоё байсан. За хамгийн амжилттай оролцсон шалгаруулалт гэх юм бол Miss Bikini болон Miss модель юм болов уу гэж хувьдаа бодож байна. Oh, it's evergreen. Baby, you're Гэтэ бас миний бодол учраас цаашдаа бас шүүгчд маань бас ямар хөө дүнснийг бас сайн хэлж мэдэхгүй байгаа учраас ер нь юм байна. I'm thinking about how people fall in love in mysterious ways. Дэмжигч Freebird англи хэлний сургуулийн төв. Ивент төгч хам бүрэгдээ их дэлгүүр. Мисс хүн гэдэг бол энэ тэмцээнд орсноор тал бүрийн авьяасаа нээх боломжтой үед юм байна. Олон ихч дүүнер те ингээд яг нэг гэр бүл шиг дээрэс нь ингээд зөвхөн бид нар биш телевизийн хамт олон те одоо яг бидрийг дагаж явдаг хариуцдаг те манай ихч нар маань шүүгч нар маань гэд яг л нэг гоё гэр бүл шиг санагдчихэв. Miss World Mongolia бол миний одоо амьдралын хамгийн том хүсэл мөрөөдлийн маань хамгийн том давцсан гэж ойлгож байна. Тэгээд өрсөлдөөн бас ширүүн байна гэж дүгнэж байна миний хувьд. Одоо ингээд дууссан байна. Дуусаа ингээ яриа сууж одоо барыг заримдаа итгэхгүй энэ 15 хоног яагаад ийм хурдан өнгөрчөө яаж өнгөрчөө л гэж бодоод тэгээд магадгүй яг хий гэсэн юмудаа дотоод хийсэн байх бас илүү ч хийж чадсан байх. Ер нь бол өөртөө айгүй ихтэй байна. За энэ тэмцээнийг би болохоор Монголд болыг тэмцээнүүд ер нь яг гэртэйгээ ойрхон тий яг ингээ монгол хүмүүсд болохоор хөвсөн таньдаг хүүхдүүд ороод айгүй ингээ бужнаа дуусчдаг байх ч юм уу. Тиймэрхүү бодож яг орж ирж ирсэн. Нуулгүй хэлэхэд. Тэгээд энэ тэмцээнд орсон чинь яг зохион байгуулалт маш өндөр хэмжээнд 100 хүний хөдөлмөр одоо ингэж шинэсэн ийм бүтээл олж одоо гарч байгаа гэж би ойлгож байгаа. Зөвхөн энэ 11 охиныг одоо хөгжүүлээд эргээд энэ охтын амьдралд нь хэрэг болох юмсан гэсэн олон зүйлийг сургахын тулд маш олон Монголын маань ард түмний олон хичээл зүтгэл явж байгаамаа гэж би бас ойлгож байгаа. Өглөө эрт босоод бүгд оройд харцгааж байгаа. Тэгээ зарим тохиолдолд ингээд салангуйнгаас хавуулаад цагаа ингээд буруу ингээд бодоод бас ирсэн үений зөндөө байгаа. Төсөөр төвчээр шаардсан их хэцүү байсан л да. Тэгээ одоо ингээд тэмцээний дуусгачлаа. Өмнөх үеүдээ бодоход одоо яг өөр хийснээс илүү их хичээдэг байж дээ гэж бас нэг жоохон харамсах шигч болж байна. Албан ёсны түнш Beauty Queen Metspa. Дэмжигч IC Creative Design. Манай охтууд бол маш ухаантай тий хүүхэн хамгийн анх тэмцээнд орж байгаа гэхэд үнэхээр сайн байсан. Яа тэгэхээр би хамгийн анх тэмцээнд орчихдаг ийм төвчний бол байж чадаагүй. Миний хувьд бол оролцож байгаа хамгийн том анхны тэмцээн байгаа. Гараа сайн бол барай сайн гэдэг маш том тэмцээнд орж байна. Тэгээд дараагийн удаад бас тэмцээнд оролцохыг одоо хүсэж байна, мөрөөдж байна. Одоо нэг мисийн тэмцээнд орлоо гэж бодоход одоо яг юу шаардах вэ гэдэг энэ тэмцээнээс сураад авчлаа. Тэрийгээ дараагийн тэмцээнд хэрэгжүүлэхэд бас илүү төхөн байх болно гэж бодож байгаа. Тэмцээний ханд төгсгөлд ингээ харахад би яг өнөөдөр өөртөө маш ихтэй сууж байна. Яагаад гэх юм бол би өөрийгөө яг олцсон юм шиг санагдаж байна. Би яг өөрийнхөө хаана байх хэвээр үнэхээр энэ тэмцээнээс мэдэрч чадсан юм шиг байна. Мэдээж энэ тэмцээнд ороход манай гэр бүл, найз нөхөд, найз залуу бүхэл хүмүүс дэмжижсэн. Зөвхөн Монгол гэлтгүй бас олон улсаас ч хэлээсэн маш олон хүмүүс дэмжиж чадна гэсэн итгэл урам зориг бол хайрлаж ирсэн. Ойролцоогын хүмүүс бол маш их дэмжсэн, баяр хүргэсэн, зоригтой байна, сайн байна гэж хэлсэн. Энэ үгнүүдээс бас маш сайхан урам зориг ирч хүчийг авсан. Гэр бүл, найз нөхөд, багш нартай намайг энэ тэмцээнд ороход бас маш их туслалцаа үзүүлж сэтгэлийн дэм хайрлаж дэмжсэн маш их баярлалаа. Та нартай хайртай шүү гэж хэлмээр. Энэ тэмцээнийхээ хамт олонтойгоо нэг гэр бүлж ажилласандаа үнэхээр баяртай. Мөн арын албаныхаа ах эгч нартэй ийм гоё тэмцээн зохион байгуулж байгаад мөн талархлаа илэрхийлье. Одоо нэг модон дээр жишээ авъя л да. Одоо жишээ бол мод ингээ гаднаас харахад их сайхан харагддаг. Ингээ хүн эерэг энерги бэлгэлдэг. Тэрний бол үндэс гих мэтчлэн ингээ газар руугаа гүн шиг тусан тэр мод илүү
урган тэгээ үндэс хэмээр ганцхан нэг үндсэн дээр тогтохгүй олон салаасан үндсэн дээр тогтдог учраас Miss World Mongolia гэсэн тэмцээн бол яг тэрнтэй адилхан үндэс гэх юм бол бидний ард ажиллаж байгаа баг, найруулагч, хөтлөгч гэх мэтчлээ маш олон ажиллаж байгаа. Тэгээд автобус гэх мэтчлээ олон зүйлсэд үндсэн болно. Харин модны яг гадна талаас харж байгаа хэсэг бол бидний оролцож байгаа энэ октоо бүсгүүчүүд, модель, миссүүд маань гэж би бодож байгаа. Намайг тэмцэн гэх юм бол миний гэр бүл болон найз нөхөд маань байсан. Энэ тэмцээнд ороод үз, өөрийгөө сориод үз, тэ? Ялсан ч хамаагүй, ялагдсан ч хамаагүй, өөрт чинь илүү ингээд хэрэгцээтэй зүйлийг аваад тэгээд туршлага хөрөнгөлүүлж лээвэл энэ тэмцээнд ор, тэгээд зориглоод үз гэсний үндсэн дээр би маш бага насны дээр их зориг гаргаж энэ тэмцээнд орсон байгаа. Яг надтай зүрх сэтгэлээр хамт байсан ээжтэй маш их баярлалаа. Ээжтэй маш их хайртай, намайг дэмжижсэн маш их баярлалаа. Тэгээд энэ тэмцээн хэрвээ охин нь амьдралд үзүүлж чадахгүй бол энэ тэмцээнээр зөвхөн миний амьдрал дуусахгүй, охин заавал минийхээ ачийг хариуцах болно гэж хэлмээр байна. Юу яа ойлцоо. Ивент төлөвч Макс Хүнс. Дэмжигч Монголын лектор төв. За үнэхээр ялагч болоо тэр тэмцээнд очих юм бол Монгол охтууд ямар чадвартай байдаг, ямар авьяастай байдаг, мөн дээрээс нь тэдний одоо зүрх сэтгэл яг юунд хүрдэг, хаана байдаг гэдгийг нь бол харуулахыг хичээж байна. Тэнд очиод ерөнхийдөө бол Аз охтуудыг бол тэ нэг их тийм дуугаа тэ бас чадваргүй гэж юу нь бол зарим орныхан үздэг. Дэлхийд Монголоо гайхуулна л гэж боддог. Тэгэж чадсан гэж бодож байна. Тэгээд ер нь явж байгаа газараа хүн чинь бие авч явж байгаа байдал за мэдээж харилцаа тий англиар одоо бүр ингэ шүлэг зохиох тийм хэмжээний биш ч гэсэн өөрийгөө танилцуулдаг, Монголоо гайхуулж чаддаг тийм эмхтэй хүн байх юм бол ер нь хаач явсан заавал мессеж гэлтгүй тий хүчрэг эмхтэй хүн шиг харагдаад тэгээ бас өрсөлдөгч одоо тэр орны охтуудтай бас үлдэж чадах болов уу гэж боддог. Монголчууд гэдэг хин юм бэ те? Монголын соёл зан заншил юу юм бэ? Тэр хүмүүс ямар их агуу түүхтэй юм бэ? Тэр хүмүүс юу бодож явдаг юм бэ? Дэлхийн ирээдүйн Монгол ямар байх юм бэ гэдэг бол тэр тэмцээнд харуулахыг зорж байна. Мөн дээрэс нь бүхэл одоо номинацид те шилдэг байхыг бол хичээж байгаа. Монгол орн бол одоо монголчуудын соёл гэдэг бол маш агуу. Дээрээс нь монголчууд маань өөрсдөө бас дэлхийд дээр их ховорхон байдаг тийм оюун санаа төвтэй хүмүүс байдаг. Тэгээд энэ талаас нь бас дэлхийн хүмүүст ойлгуулахыг хүсэж байна. Хэдий бид нар гаднаа харагдаж байгаагаараа тийм нүүдэлчний соёлоос салаагүй, магадгүй зарим нэг хүмүүс мах идж байгаа тийм бүдүүлэг харагддаг ч гэсэн дотроо бол бид нар агуу их сэтгэлийн тэнхээтэй оюун санаа төвтэй ийм ард хүн байдаг. Оролцогч охтуудаа хандаж хэлэхэд бүгдээрээ маш өөр өөр ингэсэн онцлог давуу талтай, бүгдээрээ маш үзэсгэлэнтэй Монголын одоо үр удам одоо Монголын өнөөгийн охид залуучуудын нүүр царай болсон маш гайхалтай эмэгтэйчүүд гэж хэлмээр байна. Хинэн ч дэлхийн Miss World-д явсан хамаагүй тэр хүн Монголоос хурцчлаад хамгийн сайнараа тэмцээнд оролцоосоо гэж хүсэж байна. Хамтран зохион байгуулагч шилмэн загвар компани MNC телевиз. Ивент төлөвч Орглун Цэвэр ус. Аливаа зүйлийг хийхэд залуучуудтай хандаж хэлэхэд бол аливаа зүйлийг хийхин тулд зориг хэрэгтэй байд юм биш үү? Ганц зориглоод ингээд шантрахгүй нэг зүйлийн төлөө тэмцэх юм бол яаж ч байсан үр дүн гардаг. Тэгээд аливаа нэг шийдвэр гаргахтаа зоригтой байгаарай, тууштай байгаарай гэж хэлмээр байна. Би одоо хөгшин эмээ боллоо гэхэд эмээ нь ингээд 2015 онд энэ тэмцээнд оролцоод явж илаа гэхэд бас өөрөө оч нартаа ингээд бахархаад яриад сууж авах гэж бодож байна. Мөн энэ тэмцээнээс маш олон зүйлийг сурч авлаа. Маш олон найз нөхөдтэй боллоо. Маш олон хүмүүстэй танилцлаа. Өөрийгөө бас тэдэнд тодорхой хэмжээгээр илэрхийлж чадсан болов уу гэж бодож байна. Тэгээд өөртөө энэ томыг нээлтийг хийсэндээ би тэгэхээр бахархаж байгаа шүү. За манай Miss World Mongolia тэмцээн маань одоо хамгийн сүүлийн шалгаруулсан дээр ирээд би энэ чинь ингээ яриад сууж байна. Үнэхээр их сайхан байна. Энэ тэмцээний ард гараад олон давааг давлаа. Мөн шантрах зүйл байсан. Гэтэ гэрийнхэн маань болон найзууд маань ингэж тэмцээний үндсэн дээр би өдөө хүртэл яваад ингээ дуусгаад яриад сууж байгаадаа үнэхээр их баяртай байгаа. Манай гэрийнхэн намайг их өнгөрөх дуртай байсан. Ингээд би ямар ч Miss биш.
одоо би завар өмсдөг заврын дамжаанд явдаг байгаа. Тэгэхэд миний мисээ, миний охин, миний л мис гэж тэгсээр агаас одоо ингээд явуулчаад энэ тэмцээнийг дуусгах бас их эрч хүчийг бас ингээд өгсөн юм шиг санагдаж байна. Би өөрийнхөө чадлаар бүгдэнд нь оролцсон. Өөрийнхөө бүхэл одоо байгаа бүх зүйлээ зориулсан. Яг энэ тэр гэж хэлж үнэхээр чадахгүй байна. Ямар ч зүйлийг авч болох учраас одоогийн хувьд бол өөрийнхөө сэтгэлийг бэлдээд биеэ бэлтгэл хангалттай болоод байж байна. Пинато бол амар сайн бэлдэж байгаа. Тэгээд өдөр болгонд өөрийгөө хянаад юун дээр анхаарах уу гэдгээ маш сайн бодоод тэгээд тэрийг одоо дутагдaltaй талуудаа бас засахыг маш их хичээж байгаа. Одоо шууд гэртээ хараад бэлдэнэ гэсэн бодолтой байгаа. Тэр өдөр яг юу болох бол би яг яах бол гэдгээс бас догтлж ийн бас маш их хайж ийн.